сайн үхсэн. Бүгдийг чаддаа эхэлж байна. Бүгдийг чаддаж эхэлж байна. Тийм ээ. Бүгдийг чаддаж эхэлж байна. Хар эхний комент. Хар багтар олбог. Тийм ээ. Олбогцоо. Үрийн. Хай хай юу. Чтак комент. Супер гейминистер. Харгууд ашиг толгой таглаа. Билүүлсэн байгаа. 3 дахь комент. Ганц зэрэг гэрээ цэвэр. Цэвэрчлээ. Аз нэг дотоо өргөсөн. Бодвол ингэж цэвэрчлээ. Тийм ээ. Цэвэрчлээ. Цэвэрчлээ. Тийм ээ. Танд амжилт. Яа. Дараагийн комент. Геймер талах гэдэг чинь. Хай геймер гэм. Матта Майнкрафт гэв тоглохгүй байна. Одоо хай гэм орж ирсэн. А ороод хай гэм л яц. Хай гэм хаан төрс. Ер нь хар гэж байна. Тэрэн. Хай хай гэм. Юу ба? Сага. Эй. Эй хөдлөх юм байна. Хэрхэн хөдлөхгүй байгаа юм? Надас хитэх хөндөр бай. Маш бөөди. Тийм ээ, маш хөндөр. Цагийн тэмдэг шахал бүтэслээ. Ган сүрэн отхон үсээ хусаад урлаа. Хамгийн сүүлийн комент. Тийм гэж. Стимэ тогтлоо.